Зүгээр байгаа хүүхдийг яах нь вэ? Хөөе, Мянгина. Чи жирийн хүн ч биш. Хулигайн ч биш. Сармаг ч юм уу? Хичээцгээнэ шүү. Нэг тамхи татчихаад гаръя даа. За. Бүр суурьтай наслах ёстой юмсан. Мөрдөх ч тийм ч амар биш юм аа. Бянду хэдэн настай билээ? 29-тэй захирлаа. Тийм ээ, яг чиний насан дээр Санчорыг харсан юм байна. Тэр үед хурдан түргэн хөдөлгөөнтэй их найдвартай байсан юмсан. Одоо ч болж дээ. Хийх ажил ихтэй байдаг. Амьдралын турш хамт зүтгэх хүнтэй уулзах хэцүү болж. Бянду, чи ч гэсэн одоо нэг спонсор олж аваад хэдэн төгрөг хураах хэрэгтэй шүү дээ. Үүрд хулигайн байна гэдэг худлаа шүү. Тийм ээ. Зөвлөгөөнд нь талархлаа, захирлаа. Бянду. Энэ дэлхийд амжилтанд хүрье гэвэл хоёр зүйлийг мэдэж байхад болно. Надад хэрэгтэй хүн хэн бэ? Тэр хүнд юу хэрэгтэй байгаа эсэх. Тэгтэл Санчор томроод тэрэнд одоо хэрэгтэй зүйл байхгүй болсон юм шиг байна. Чиний ачаар ч дажгүй яваад ирлээ. Сайхан амраарай, захирлаа. Хоошид ах гэж дуудаж бай. Тэгье. За, хайртай. Баяртай. Буцаад ирсэн дуушлаарай ахаа. Үгүй, зүгээр. Яасан бэ? Нөгөө түрүүний мөрдөгчийн нэрийг хуудсан байвал нэгийг өгөхгүй юу л гэж. Сайн л бодоорой даа ахаа. Алдаж хийх юм бол бид бүгд үхэх болно. Хэцүү байгаа бол больчихоо. Чамайг хийхгүй гэсэн чинь би ганцаараа хийнэ. Ахаа, та яаж тэгж хэлж чадж байна? Чи бид хоёр мэргэжлийн үйлчлэгч ч биш. 100 өдөр ингэж амьдарсан ч яаж амжилтанд хүрэх юм бэ? Тэгээд ч энэ боломжийг алдах юм бол бидэнд хэзээ дахиж ийм боломж олдох юм? Чонсо. За, ахаа. Надад итгээд нэг удаа хамт явцгаая. Тэгье ахаа. Ойлголоо. Би таны төлөө энэ амьдралыг сонгосон юм чинь. Таныг явах юм бол би явнаа. Тийм ээ. Нэг хийгээд үзэцгээе. Араас нь сайн мөрд. Чимээгүйхэн дагадаг юм шүү. Өө, төлөөлөгч сайн байна уу? Ямар хэрэгээр явна? Таныг хүлээгээд ирэхгүй болохоор чинь би Нээрээ өнөөдөр уулзах ёстой байсан билүү? Уучлаарай. Би бүр мартчихаж. Зүгээр дээ. Гэхдээ одоо түр зуур ярилцаж болохсон болов уу? Одоо юу? Одоо чадахгүй. Хуралтай болчихоод байна. Маргааш уулзъя л даа. Маргааш уулзъя. Үгүй, тэгвэл та зохиолыг минь уншчихсан уу? Зохиол. Ким найруулагч. Одоо нэг юм өөр юм хайгаад үзвэл яасан юм бэ? Юу? Агуулга нь өмнөхөөс ялгадах юм юу ч байхгүй. Хулигануудын тухай кино юм бол нэг хүнийг татсан зүйл байх ёстой биз дээ. Үйл явдал нь ч гэсэн ямар ч утгагүй. Хамгийн том алдаа нь хулигануудын кинонд хулиган байхгүй. 저 대표님. Төлөөлөгч өө. Би сүүлийн удаа дахиад нэг засаад үзье л дээ. Одоо хулигануудтай уулзаж амьдралыг нь судалж байгаа. Тэгэхээр энэ удаа жинхэнэ бодитоор бичээд үзье л дээ тэхүү. Харж л байгаарай. Би яая гэсэн зохиол авч ирэх л юм чинь. Сайн олоод ирсэн байх шүү. Тийм ээ, амархан олсон шүү. Чи чинь сураг чимээчгүй хаашаа алга болчих вэ? Тийм завгүй байгаа юм уу? Ойрд тоглоомын газраас болоод зав гардаггүй. Нээрээ эртээ уучлаарай. Гэнэт хэрэг мандаад чамтай олигтой ярилцаж сууж чадаагүй. Тэр өдөр би кафенаас гарч ирж байгаад харсан. Юунаас болж тэгтлээ зодолдсон юм? Харсан юм уу? Газраа л булаалдаж байхгүй да. Тийм үү? Аймшигтай байсан шүү. Би хулигануудыг тэгж зодолдож байхыг анх удаагаа л харсан. Чи гэмтэж бэртээгүй биз? Бэртээгүй биз дээ. Хөөе, яаралтай хэлэх зүйл байна гээд байсан юу юм бэ? Тэр үү? Энд ингэж суухаар явах замдаа хэлье. Хаашаа вэ? Хаачих гээд байгаа юм бэ? Очоод мэднэ. Хөөе, хаачих гээд байгаа юм бэ? Тийм ээ, тийм дом биетэй амьтан ганцхан удаагийн цохилтоор ойжоод өгөх нь үнэхээр сонирхолтой байсан шүү. Тэгээд энэнээс болж бид тэр газраар нэг хэсэг явж чадахаа байсан шүү. Үнэхээр аймшигтай. Нээрээ Пяндо биеийн тамиртай сайн байсан штэ. Та нар санахгүй байгаа юм уу? Спортын өдөрлөг дээр энэний ачаар түрүүлсэн биз дээ. Нээрээ тийм л дээ. Өнөөдөр чамайг ирсэн чинь нэг л сайхан байна. Сайхан байна. Ингээд уулзахаас юм чи ирж байл та. Тэгнэ. Чи Минхүүгийн кинонд нээрээ сайн тусалж өгөөрэй. Энэ удаа амжилтанд хүрэх ёстой шүү. Юунд тийм юм ярьж байдаг юм бэ? Юмыг яаж мэдэх вэ? Амжилтанд хүрээд хөөрхий эмэгтэй жүжигчин дагуулад ирэх чинь билүү? Хөөй хөөй хөөй. Би амжилтанд хүрвэл юу гэж та нартай харьцах вэ? Минхүү би явахгүй бол болохгүй юм шиг байна. Яасан бэ? Хёнжу удахгүй ирнэ гэсэн жаахан байж байгаад яв л даа. Хөөх, жинхнээсээ аваад ирчих гэж. Яг өгнө шүү. Хөөе, энийг 20 секундын дотор бүгдээрэнг нь идэх юм бол энэ 200 мянгыг өгнө гэнэ. Тийм үү? 20 секунд үү? Хэн ч идэж амжина штэ. За тэгвэл эцэг хүн энийг аваарай даа. Идчих юм бол 200 мянгыг заавал өгнө шүү. Болж байна, болж байна 200 мянга. Пяндо чи ч гэсэн Аваад. идээрэй. 1 2 идэд. Болно. Бүгдээрэнг нь идсэн байна уу? Пяндо бүгдийг Нээрээ юу? идсэн штэ. Амаа ангаа, амаа ангаа. Юу вэ? Бянду. Энэ чинийх. Хэрэггүй дээ хэрэггүй. Тооцоондоо нэмчихээрэй. Ким Хёнжу. Уучлаарай, уучлаарай. Хёнжу нааш ирээд суу даа. Чи яасан оройтдог юм бэ? Өнөөдөр ажил оройтож таараа даа. Хёнжу чи дандаа л уулзалт болгон дээр оройтох юм аа. Чи дараагийн тооцоог хийгээрэй. Ойлголоо. Хёнжу Пиндо чамайг хичнээн хүлээснийг мэдэж байна уу? Хөөе. Ким Хёнду Уулзаг удсан биш үү? таатай байна. Чиний царай чинь яг хэвээрээ байна. Тийм гэж үү? Юу нь хэвээрээ байгаа юм бэ? Их хөгширсөн байгаа биз дээ. Хөөе, Минхүү алуул бай.